За, Zell am See гэдэг газраас ийм хөөрхөн жижигхэн Regionalzug суух нэ. Энэ Zell am See бол пси мамни да унж гин. Тэр хардаа тэр нуурыг хараа манайхаа. За, анхаагч тайлбарлаж байна. Хийгээд тэгээ ийш ягаа болохоор хаас нь учраас хийгээд ингээд амар нэг энэ ихтэй төсдөг юм юм уу? Ерөөсөө хүн байхгүй, худалдагч авахгүй дэлгүүр байна. Энэ утас 25 евро гэдэг байж. Эдгээр нь амар хөөрхөн энтэй ингээд уцтайгаа бүр зүйлтэй юм байна. 15 евроны юм юм. Тэнгүүт энийг ингээд ухаалаад авдаг хүн нэрч байх амар гоё. Тэгээ би энэ амар тавтай. Үгүй энэ биш амар юм юм юм. За, бид нар Кремль дээр ирсэн байна. Тэгээд энэ бол бүр амар гоё цаг агаартай байна. Дулаахан амар бороотой гэдсэн чи бороо алга байна. Тэгээд энэнгээр хөөрхөн худалдаа 8 юмтай юм байна. Тэгээд дээшээ ийм гоё ногоон. Тэгээд энд дээр хөөрхөн хүүхдийн тоглоомын талбай бас байна. Үнэхээр байгаль нь бол үзэсгэлэнтэй юм байна. Намаг сэтгэлээрээ. Сэтгэл. Гоё байна. Чи өстө хаа явсан газар идэх газар л хоочлоо яваад ах юм уу? Төрүүнээс хойш хаан юм идэхгүй л гэдэг ах юм. Оо, энэ хардаа грил хянтал нь ерөөсө 6 евро юм биш үү? Амар хямдхан юм байна. За, одоо эндээс болохоор филет авах юм байна. Тэгээ яг энд болохоор юм хөөрхөн тогтчлттай бас дахиад сувенирын дэлгүүртэй юм байна. Амар халуун байна те хахаа. Тэгээ халуун байна, амар гоё юм. Сэрцэн кафетэй байна. Ой, нөгөө үнэнт зүүдэг үү юу вэ? Юу гэдэг вүлээ нэ чи хонх? Үхэрний хонх те. За, бид нар уулрага өгсгөө яг оройдоо доор нь ирсэн байна. Тэгээ яг эндээс тэр гоё юу усны орой усан хөвгөн харагдсан юм байна. Маш гоё сүртэй харагдаж байна. Тэгээ одоо анхаа наман хоёрыг хүлээж байна. Энэ удаагийн аяллаараа Зальцбургийн бүс нутагт орших Австрийн хамгийн өндөр хүрхрээ Кремлрийг зорж чадсан байгаа. Уг хүрхрээ маань 3 хэсгээс бүрдэх ба нийт 380 метрийн өндрөөс урсдаг. Уг гайхалтай байгалийн үзэмжийг харахаар жилд 400 мянга гаруй жуулчин зочилдог ба тухайн бүс нутгийнхаа эдийн засгийн тодорхой хэсгийг бүрдүүлдэг байна. Та уг хүрхрээг үзэхээр орохдоо 4 евро төлөх бөгөөд үнэхээр тав тухтай замаар 1-2 цаг алхаж орой дээр нь хүрэх боломжтой. Мэдээж дугуйн болон бартад замыг сонгон явах ч боломж танд байгаа. Ингээд та бүхнийгээ энэ гайхалтай орчноо дагуулж авцгаая. Манай эц зураг авч байна. Нөгөө солонгоч бүр амар тод харагдаж байна. Хантаа манайхан. Аа, нарын солонгыг энэ гоё. Хацаач юм уу? Маш гоё байна. Отхон анар хоёроо sorry. Уулган дуучлаарай. За, өдрөөрөө ирчихье. За, энийг дараа авчих би. Аа, нөгөө селфиний гаргүй болохоор ярихгүй яваад байсан. Одоо селфиний гартаа авчих. Та нар тэр солонгыг харж байна уу? Бүр амар гоё харагдтыг. Би бичлэг хийхгүй байсан чинь селфиний гаргүй байгаа гэсэн юм байна шүү дээ. Одоо гартаа болсон чинь бичлэг хийгээ санагдаж байна. Шууд одоо vlog хийдэг орлоо. Яа. Одоо бид нар буцаад дээшилж байна. Тэгээ орой дээр нь очиод буцаад бүр. Тэгээ өнөөдрийн зорилго болохоор бид нар энэ сайхан усан хөрхөөгээ үзчихэд орой дээр нь гарцгаая. Орой дээр нь гарчаад тэг хамгийн гол зорилго бол гадаа хандах байгаа. Орой дээр нь хонно. Андер буруутай цахилгаантай дуутай гоё байна гоё. Тийм, тэг үнэхээр халуун байна. Үнэхээр Өгчин байна. өгчин байна тийм. Тийм чихт болохоор Амар өгчин байна. Хөлсөрч байна. Rainy season-ыг одоо гайгуулаа намайг байна тийм. Тэр чинь бүр арай хүч. Би байж үзэг болохоор мэдэхгүй байна гэхгүй. Байж үзэг болохоор мэдэхгүй байна. Ингээ ер нь зүгээр юу болох гэдэг шүү дээ. Dog show бодоход Тийм dog show-ыг бодоход хоёр нөгөө зоопарк ороод яхад Амазоныг хэлсэн байт амар шүү дээ. Энд чинь амар амьсгалах хэцүү тий. энэ чинь сумхан бас тийм хагаатай байхгүй. Энд хүү ямар амар мацдаг. Энэ хэсгийн зам бүр амар мацх юм байна. Тэгээд мацаал явдаг бах та. Аа талаа тэгээ болохоор бүр тэсэрчжээ. Тэгээд энэ өндөр зам руу бүр хүүхдийн тэрхтэйгээ хүмүүс гарч ингээ боддоо өөрийгөө яа гэж тийшээ явж хахад хүүхдийн тэрхтэй гэхээр хүүхэд мөхтөө өөрцөө амар агааз. За бүр айр ирдэ. Маш гоё харагдаж байна. Ха? Гоё нүү. Гоё на. Гоё на. Тэдэрэ хүс бүрцэх зайгүй. Гоё на. Гоё. Гоё на. Одоо тэнд харагдаж байгаа хөтөөрөө явж байна. Ийм гоё харагдаа. Ингээд тэнд харагдаж байна да. Муа. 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 Юм хэлмээр байна уу? Хэлмээр байна. Юу хэлмээр байна? Амар гоё хажиргалын ам тамгтаад айгүй гоё юм. Амар гоё. Тэгээд миний гутлан дээр шиг чулуу орсон байгаа. Тайлаач. Тайлахгүй. Чулуугаа гэрлүүг авчаа. Ойглаасан шүү. Гэхдээ хилээд өгөөч ууланд яхаа хүмүүс авирд юм бэ? Уул нь ийм гоё ачиргалт, ийм кайфтай болохоор авирдаг. Тэр доороос бүр хэдэн цаг явж авирдаг тийм ээ. Аа, наа чи гоё юм бэ чи. Сайн уу? Хай, халуу. Спикет. Дараагийн давлгаа, дараагийн үе. Тэнд дахиад байна. Үнэхээр гоё сэрүүхэн байна энэ хавь. Аа, маш жаргалтай мэдрэмж байна. Үнэхээр гоё байна. Одоо бид нар тэнд харагдаж байшин руу явж байгаа. Э? Харин тий тий. Ямар гоё гайц. Аа, ямар гоё юм бэ. За. За, дараа. Гоё байна. Займаг олж идэв манайхаа. Сая хэдэн хүүхдээ займаг идчихсэн. За одоо бид нар займаг гордоод дээшээ явж байна. Анхаа на нарийн нандин бичлэг хийж байна. Тэнд нэг хүүхэд ядарч өгөх ах шиг байна. Энд нэг хүүхэд үнэн цавдаг явж байна. Тоглогоо. Цаглага. Таглаг. Тэгээд энэ дахиад нэг байна. Ингээ булан тахаа болгонд нь амар гоё зураг авах, яг ойртож харах боломжтой юм жижигэн жижигэн тавцан зам гаргаад өгсөн байгаа нь үнэхээр гоё санагдаж байна. Хамаг. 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 Дахиад хөлөөд ирлээ. Шинэ гутаа гайхуудаач. Гоё нэ одоо хөлчөө өвдөхгүй. Энэ үгийг хараач. Ингээ бүр мяарцсан явж штэ энэ хүүхдийг харандаа. Гоё явчихсан юм. Гоё энэ дөө энэ гар мар. Аа ямар хөөрхөн ахаа вэ? Ямар хөөрхөн юм бэ? За дахиад энд хамгийн дээд оргил хөрхрээ нэ. Амар урт хөрхрээ нэ. За одоо бид нар яг энэний хажууд гоё хөлөөд урт суух гэж. Гоё харагдаж байна. Хүмүүс энд пикник хийж байна. Энэнгүй хүмүүс зарим гэдэг ингээд сууж байна. Бичлэг хийж байна. Яа, юу вэ? Намна орохгүй мө? Хөлөөд өрөх гэсэн чи амар хүйтэн байна. Аа. За. Аяа, аяа. Ингээд сууж байна. Чи бүр хөлөөд байна. Амар хүйтэн. Миний сайхан хөл байна. Аа, миний сайхан хөлнөөс яваад энэ хоёр сайхан хөл гарч ирлээ. Вау! Вау! Вау, ямар сайхан хөл вэ? Миний хөл нэг амар бохгүй. Өсөлцөөрэй. Хавар хаасан. Хавар хаасан. Дандаа гарсан байна уу? Чи Photoshop-тай сайн өгчтэй янзлчихгүй юу? Чи тэгтээ тэр байсан дээрээ бас өөр хүмүүс байж ирснээс. Хийж тань. Оо, өлөнгөөсөө харагцсан. За Өмнө чихэр ангаа ямаагүй. Онцог нойр нүцэгдээд байдаг. Да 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 да. Хангаа нойронгоо. Аа мэ. Хасан сарууд татгаа. Хаа боолоо хол дуучлаж байсан. Мэдгүй доо зоолж байгаа дуулаач гэдэг. Басан боорол юм ээ мэн. Аа? Хойч. Хол дуучлаж юм аа. Зогсож байгаа л дуулуул дуулсан юм чи. Чи ганц хэлж. Та наашаар энэ зогс. Хямас хэлж дуулчих. Хүний хүн зочрогт дуулсан. Мам наашруу дуулах уу? Оо тэр. За. Энэгээрээ хүмүүсээ. Энэгээрээ. Игэл биш шүү. Аллаа хошин бол Биш шүү дээ. амьдрал утгагүй шүү. Алаа хошин. Инээдгүйгээр амьдрал өөр хөнгөгүй шүү дээ. Хүмүүстэй. Ганц гоё дуучлаа. Чи туулигээд хачи багаад. Ямар дуу мэдхгүй дуу дуулсан. За тэгвэл дэлхийн ээж гэдэг төрний хаад дуулчих. Үгүй мэдэх юм. Үгүй мэддэг дуу дууш та. За тэгвэл дуу тариултаа. ах хэмээн наад руу харж инээгээрээ нанд хүслээ шинээрээ. Дуу мэддэг юм уу? Сас гаралтай сэсгэр цагаан цасан дээр дурлаж битсэн цагийн. Анамэр нэг юм шүү. Айда хөргөн ох юм мэн. Нууца битгий дуугаашээ. Номчлага хилээчтэй. Хинтээ явдгаа яриачтэй. За одоо ганц юу одоо ийм дуу идэ. 18 зуны өглөөний нараа зузан дурсгэвсэ зузан хё сургуулийн бас алгасан тийм шиг өнгөрсөн. Ингэж дуулах гэдэг юм. Сэ Уушлаарай зулаа. Зулаа. Уушлаарай зулаа. Миний дээгүүр өнчин ганцаар тог руу нислээ. Өнчин ганцаар тэр тог руу өргөжөө. Заяо. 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 Тэр хүмүүс аваад. Өөр гоё. Өөр гоё. Чамайг би явсны Дараа. Хичнээн ихээ Та. Чэн. Өөрийгөө би зөвхөн л Хий тагалцсан. гэж өөртөө чинэж Гол болсон. Гол болсон чи. Өөртөө. Явах явах цаг боллоо хонгоор мэн. Чигээс Ямар байдаа чи цавтаа. Өөр битгий цагаасаа өөр битгий цагаасаа өглөө битгий болоосаа би хайрлаа. Өглөө битгий болоосаа. Амар гой харагдаж байна манайхаа. Бид нар юу юм бэ? Амар гой дуулдаг хүмүүс байна. Гой дуулдаг гой. Өвлийн шөнөөр чи минь надад охиноосаа өгсөө. Өвлийн шөнөөр чи минь надад охин. Фризоны өвлийн шөнө гэдэг дуу. Хүнийг ч ямар үйлээ. Ой, Люминагийн Хүнийг Да да да. Домино. Би гарч ирээ. дагаа зэн зэн. Намаа даа зэн зэн. Зүгөө хитагийн дураараа чинг. Baby chia. Тэнгүүтээ. Ойлгох Гараа дээр охин мэн гадаа ч гараа гадаад орон шиг байна охин мэн. Да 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 да. Ойлгох ирэхгүй хайр гэж байдаг юм байна. Урсан ойлгомос зурдаа. Ном найцсан. Хой, ном найцсан. Би ч явсан. Би хамгийн муу биш юм байна. Би энэ. А би энэ үү? А Ном байна. Өөрчн гой Гонно чударч. юмнуудаа. Бид нар чинь Чи ч гэсэн буруутай, би ч гэсэн буруутай. Чи буруутай би буруутай. Тэг өөр нэг гой дуунууд байж та манайхаа. Нүцгэн байх юм би. Тий хаараарэ. Хоёр өөр дуу. Би чам мартахгүй, би чам мартахгүй. Би чамайг хийж мартахгүй. Яагаад гэвэл ой. Гэж өөр гой дуу байдаг за. Хөөе, эрсэрчмагийн нэг дуу байдаг. Ирэх сараа. Аа, яаж мэдэв чи? Тэрнээс хойш бодох гээд олж чадахгүй. Ирэх сараа, оддын дан зугаалах ирэх сараа. Ирэх сараа. Орой болгон. Ясаа ирэх сараа. Тэгээд нэг. Ой. Манайхаа дахиад нэг гой дуу байдаг. Юу. Шинэ араар цаг бол цод дайрнаа. Шогийн батны доор. Ясаа. Шогийн батны доор чи зогсноо. Шогийн батны доор шийдсэн юм шүү. Чиний арай Наасаа шогийн батны доор нэг охин зогсноо. Нэг охин. Ой. Өөр гой дуу. Цасан дээр чинь нэрийг чинь Бицээ. Тэг коп. Ингээд ингээ айгууд болчих шин. Тэг коп үстэй. Мөхөрөө. Цасан доор чинь нэрийг чинь буллаа. Цасан дээр нэрийг чинь Хүчтэй сайхан дуу байдаг шээ. Хэдэн хайртай дуу. Дуулаад энэ чинь Өндөр бодох. Би ваач ингэж байдаг юм байна. Тэнгэр дээрээс чамайг харахад хэцүү зүг юм. байна. Энэ нөө манай найз охиноос орчоод тэгээд энэ дууг дунд амар их ороод сонсдог байж лээ. Энэ чинь нөө дөлөөний дуусан дуу шүү дээ. Клип нь ч гэсэн амар гоё. За өөр гоё дуу. Чимээ амьдрал минь билээ. Чимээ Минь билээ. Чимээ. Билээ. Чимээ миний их билээ. Өөр дуу байд юм уу? За барыг мэддэг Монгол дуу гадаг. Ганц гоё дуу. Болчих. Ганц гоё дуу. Тэгээд энэгийг дуудах та. Насны. Йоо. Би ч Ханлаа. Уул өлн нийлэн харагцаа. Хүүгийн аав бишээ. Өмрийн цэнхэр хангаа юм аа хөө. Энийг л Агтнаа сонсоо. Агт билээ би. Ачаасаа. завлан байсан хоёрын нэг дуу. Бид хоёроо Хот баган шиг. асалтай юу? Ирээ авдран бол болохоо. Алхах. Сайхан байна. Сайхан штэ. Мама наслах юм уу? Монашир манай тойлоо тоглоё. Аав ээж хоёрын авчирч өгсөн тоглоом биш шүү. Маргамж тавхия намаа тарья. Тарья. Хөтөл занаа тууя. Ханхот хүүхэлдэй Лаад хоёр тийш лангана. Жин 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 ахо. Oh God. Бид нар ямар спортлыг харж байгаа вэ? Театр холоос бүхэл бүтэн 2 цаг дуу дуулаад алхаад ингээд ирлээ дээшээгаа. Мундаг уу? Амьсгаан задарсан байна. Мундаг мундаг. Гэхдээ манай багийн нэг гишүүн ос ураг алах. Баггүй. Хоолоод идэхээс. Хоолтойгоо өргөх явж. За ганцхан зүйлэн дөө. Би өөрийгөө хамгийн муу гэж батсан. Маш их баяртай. Сүүлээсээ нэг байсан байна. Бинжино хана. Оо хойш тий. Ядаса. Хой. Мааха толио үл. Талан хулын на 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 на. Басаа яасан. Басаа яасан. Яасан яасан. Яасан. Хээж таньда миний хайртай. За ингээд дуусгая. Хүнтэй. За за за. Гоё явж гинөө бид нэр. Үнэхээр тасархай сайхан явж байна. Нилээ явж байгаа гоё дээр чинь үнэхээр гоё байна. Зөвхөлтэй сайхан байна. Гоё юм энэ чинь амьдрал шүү дээ. За дуусаараа бид нар Сүүлдээ энэ дээрээ уйлж өнгөрсөн. Нандин шүтэн чамайг намайг уучин. А юу өөр ямар гэдэг. Заяа насарагаас заяа. Сая манай хүүг айгуу гой хүүг гэж чи би албан гэдэг ном номчраад чад аваад яваад явчих шиг байна. Тэгээ би одоо сүүлээсээ өмнөх хэсээр авчиж гэсэн юм байна. Сүүлд одоо ямар байдаг вэ гэж бодчих тэгээд. Гоё тийш. Аа. Гэтэ тухайн юу emotion оруулах юм одоо гоё байсан тийм шүү дээ. Бас юм ч гэсэн гоё шүү дээ нөгөө. Emotion гоо emotion ч бас. Тийм гоё байсан тийм. Эсвэл emotion Emotion тийм. Emotion ямар ямар дөө. Аа. Өөсөө батай юм нэг нэг дөө. Энэ шингийн нараас идэв байсан. Харин нарыг чинь гээвэ. Бас гизэний ч үзэн Сэтгэл гэж байна. Энэ сэтгэл хөдлөх гэж байна хараа. Яга яа нэрээ миний мочга яга. Миний мочга баач гэж байгаа. Яг үндэ би тэгээ дооч нь ягаа чи жоо. Оо болно шүү дээ. Ой амтуу. Зүгээр үү. Эсний хүн баярлалаа чамаас үг гэж байгаа. Энэ хоёр минь дуусаар л явна. Дуусаар л уу хөгшөө. Хөгштүүч хөгшчүүдээ дуусаар л байна уу? Сайн мэдээ тийм. Могийн яс биш Монголын яс. Сайхан уу гэвэл сайхан инээ. Яс биш Монголын яс. Сайхан Чамаага. Батра. Ойраач. Явъя. Уулын чамтайгаа уушматан хүсэлцээд намаа сэцэг бас бас тэгээд найган найган ганганаа. Орчин чи зүүдэлсэн. Орчин би зүүдэллээ. Орчин чи зүүдэлсэн. Төгсөөр л энэ хамгийн дээрчлэн. Хараа татамд хараа. доороос эхэлсэн. Явсаар л байна. Сонсооч. Гоё юм. Хүй. Юу яах вэ? Энэ дээшээ дахиад 2 цаг явбал бүр амар гоё хүүтэй байдаг гинэ. Тийш яах вэ? Нууртай яах юм? Тэр чинь уран гэсэн юм шүү дээ. Үгүй хүүтэй 2 цаг дээшээ жоохон огцом Хүүтэйтэй бас юу юм бэ? Яа энэ арай. ирсэн. Сиг аюу. Уйнаас огцом гэсэн шүү заяа. Удаан юм юм даа байгаа шүү дээ. Энэ арай уурцсан. Аа. За за явъя тэгвэл 2 цаг. За. Эцсэн арай дээр нэрлээ. Арай дээр нэрчлээ шүү дээ. Ирчлээ шүү. Гоё наа. Оо амар гоё. Тийш гоё. Тийм. Манайхан одоо их үдийн цайгаа ууж байна. Ямар гоё үг вэ? Үдийн цай гэдэг үг ойр сонсоогүй байна. Гоё үн чи гоё л үг хэлдэг юм уу? Монгол хүүгийн баяр сайтай. Надаа яг ингээд бид нар энд байхад тэнд байгаа хүмүүс бид нарыг яг нөгөө зоопаркийн амьтад харж байгаа юм шиг хараад тэгээд бид нар яг энд яг нөгөө сургуультай амьтад шиг байна тийм. Үсэж тийм. Гоё сэрүүхэн байна. Амар гоё юм. Үнэхээр гоё юм. Хөшөрчтэй хөөрхий. Би шилээ авмаар байна. Шилээ аваад амьтан байгаа. Аа, матрийн бүкс. Матрийн бүкс байгаа. Би моторын бүкс тараа барьсан байж тээ. Хөөрхөн мотор. Баав идэж гин. Баав толгой. Толгой. Санжаа дандаа боомноосоо Юу юм? Би боо биш ээ. Иддэг боо. За маа гоё хэлж ярих юм байна уу? Хайртай шүү. Гоё амарлаа. Одоо уруудж байх юм. Love yourself. Энэ болог 2022 оны өвөл тавигдах болно. Тэгээд бүгднгийнх нь атаахад бүрэн бас memory-гоо санан санан болсон болно. Би жоохон хүнд орчоод юм. Чи хизээ хүнд ордог байсан угаасаа. Ер нь манай энэ дүнд ордог надад хүн байгаагүй. Ийм говь замаар явсан чинь манай булгаа намын хоёр хатраад байна гэж явж чадахгүй байх юм. Гүгээрээ. Одоо бүр доор аягүй гоё юм дээр очиж штэ. Уцгаа улыг харуултаа булгаа. Уцгаа улыг харуултаа. Дахин харуултаа. Удахгүй байна. Тэр өөрөө айгаад байна. Зүгээр тавиад зүгээр гიშгээд яа. Яаж явдаг гинэ? Яаж явдаг гинэ? Угаасаа нэг юм ингэж явсан шүү дээ. Тэр охин чи алхамтаад намайг уургаад Thank хонон. Шууд гадаа хонон мэдэхгүй. Тэгэл газар дээр бүүгээ тавиал унтан да. Тийм биз дээ өгтөө. Харин тий. Манай арга гоё шүү дээ. Манай удаагаас гарч. Булган өртөөс битүүрт бол гадаа хонсон туршлага байна. Бүр бүр Юучгүй. Тэгэж Бүр нуурын бүр юучгүй тэгээ нуурын эрэг дээр хансан нэг туршлага байгаа амар хүүтэн байт юм бид чинь. Тийм доо унтаж чадахгүй юм бэл. Аагаад байсан юм баг гол нь аагаад байсан. Тэгээс ш нэг юмны нөмөрт бол угаасаа ороод хитэж өгөх. Тэгээд Тэгээ нөмөрчгүй бүр. Хоёр сандал нийлүүлээд. Тэгвэл зүтгэн шүү дээ гадаа бороо шүү дээ. тэгээд бид хоёр унт тэгж аялсан аялыг та нар үзье хүсэх юм бол Шарфбергийн аяллыг үзээрэй хоёрдугаар гэсэн. Үүдээс бус хийсэн юм уу? Доо дээрээс доошо бууж байсан юм. Дээшээ намайг яаж магтаж авирч ирсэн миний бат хамгийн анхны уул те. Чи дахиад хөвчтэй тэн тэн шиг. Тэрийг та нар харах юм бол миний хамгийн анхны уул авах болно. Би яхны уулаа. Би өстө өхөлж байж. Майлсан. Мэлсэн гэдэг юм аа. Тэгэхээр майлсан. Чир бууж явахгүй маа. Алхаад хэдүүлээ алхах. Нэг ингээд алхах. Яг Тэр ямар алхдаг гэсэн шүү дээ. 2 3 баруун. Хоп. Хоёр, нэг, хоёр, нэг, хоёр, нэг, хоёр. Оо, нэг, хоёр, нэг, хоёр. Мон. Баруун тийш эргээд Дүү. Эргээд чи яг толгоогоо зөвхөн явж байгаа. эхлээд толгой эргээд дараа Өрөө дагаад ирдэ шүү дээ. Зэрэгт. Зүү тийш. Марш. Явуул ачтай. Тэгэл одоо нөгөө такси байхаа аялал шиг тэгс байхгүй. Манай багийн нүрэ. Манай багийн нэр. Манай багийн тэр ч за 1 2 3. Манай багийн нэр. Ганцхан гурван хот. Манай багийн нүрэ. Бид бүгдийг чадсан. Байна. Амар гоё харагдчих. Бас орно шүү дээ. Yes, одоо бол. За ийм замаар одоо явж байна. Өөр зам сонгосон. Маа? Танд гоё зам байна. Одоо энэ нэг улаан тэмдэгтэй эмээ дагаа яваад байвал ер нь зөв зам гэсэн үг байхгүй юу те? Гараж идсэн гоё зам байна гэж шүү манай. Үнэхээр адил явталтай зам байна. За да. Энэ нөгөө уулын зам шиг байна. Энэ энэ нэг тойрог тэмдэг нь юу гэсэн үг юм? Адилхан зүгээр энэ яг Аа явчихлаа. ийм үйл явахгүй, тэмдэглэл явахгүй. Та. Гоё наа. Бидний хааш яваад байгаа юм. Мэдгүй анхаа дуурайж байна. Хүний 8-аас та гурыг аваач чи би саяхан нөгөө нэг эртний 8 эртний 8-тай улаан кино үзсэн. Тэгээд та гурыг заахч байгаа. Маа захиалагч нарт бөөр зүрх нойр бичихаа хэрэгтэй байгаа. Та нар тэр киног үзхийг хүсвэл үргэлжлээ гар яваа. Энэ анх орой ерөөсөө sponsorship-ийг өмнөх энэ рекламж байгаа юм шүү. Тэрээс бид кино шүү. Энэ ямар муухай За би эргүүл харуулж байгаа шүү та хоёрыг. Явж байгаа гэж. байдлаар зам. Энэ яг муухай зам бай гэж энэ нэг охин үглээд яваадах юм. Ийм сайхан замаар явж чадахгүй нэр. Яг нөгөө уулын зам байна л да. Ашгүй гоё засмал зам гэж баярлсан байна. Зүгээр намайг буцаагаад Жинхэнэ адал явдлаа тасарсан замаар явж байгаа чинь. Хаашаа чамаагүй явж байна. Харин та гурыг тэгвэл гадаа хон хүнд зарнаа гэд ах чинь энэ ч үүдэнд одоо доор манаа захиалагч хүлээж байгаа. Оо штэ. Манай хүн мэдээж уух юм. Оо штэ. Ингээл эдгээр чи хааш нийлэх юм чи зүгээр ингээл далжнаад явж явахгүй. Аа? Зүгээр далжнаад явсан ба бүгд нийлж байгаа юм чи асуудалгүй гэж. За, баруун уу зүүн үү? Хамаагүй аль үн чамаагүй орооч. Би бол шаваргүй газар орно. Энэ мөө. Ваа. Мөг гинэ. Би шаваргүй замаар явсан чи намайг мөг гэд. Вау. Зам гоё юм уу булгаа? А? Энэ зам өргөний замаас илүү таалагдсан. Яа гэвэл Тэгээд- энэ зам надад булгаалаа муухай нэг. Тэгээд би чамд хэлээ эцтэй гэж Энэ бодлоо. апаа нөгөө ядчил багцтай. Саг данк. So. Зурвас чамдаа айл гэж хайраа бич илчилсэн. Ирэгсэн ариухан дурсан жамглооч Амьдрал хизээж магадгүй. Андаа зүгөлсөн. Нандах гаргийн. Нандах гаргийн. Ямар ихтэй зураг хийж. Гой харагдчихэ. Амар гоё. My God. Хүү өстө гоё норч шít. Доор нь ирсэн байна. Амар угсарснаа дагаа болохоор бүр норж шít. Хүү ээ, борооны хамгаалтын маань гаргаад өгсөн үү? За хаанаас яаж одоо Энэ доор бүснээс гарга. Амар гоё юм. Осож өгсөн. Осоглоо. Гоё байна. Гоё байна. Ахаа тийшээ яваа. За яа, яа яа биччихээ. Эй чи гарч. Бичиж байгаа, бичиж байгаа. Oh my god. Бичлэг камер лаа бичиж байна утаа. Гэж аа. Сэтгэлээрээ. Охоо. Сэтгэлээрээ. Би бүр шав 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 би шав. Бүр орцсон буцлаа би. Би буцлаа. Баярлалаа. Бүр өөрөө хотлаа. Бороо байхгүй ч гэсэн бид нар хүрхээнийхээ усанд өөртөө шалб норж жаргалыг гэдэлтэй. Амар хүйтэн байна, хүйтэн. Тэгээ нөгөө нар буцсан байгаа болохоор Oh my god. Энд амар намар шалбагтай та нар энийг хараа. Oh my god. Та Бүр Oh my god. би би хараас юмсан даа за энэ Энэ угаасаа энэ энэ шорон шарч. хамгийн бүр ингэж би би Чи тарай. Давс авчихтаа хүс хойж даа тэр давс би мэдэхгүй. Давс авчигдаад байлаа. Хөөс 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 давс захаан тэ. Аа. Энэ охин яагаад ч юм шиг явж шин мулаа царайлаа даа. Мулаа шиг харагдчих хөөрхөө. Бүр тариа тэрс. Ингээ одоо бид нар эндээс хөдлөгч байна. Манай эцэг тасаал энд байлаа. Одоо бүгдээрээ хоног ганцаар байгаа. Аа. Таван өдөрт бүр руу явдаа. Сая сая явцтай зогссон шүү дээ. За одоо бид нар автобусынхаа бол сүүлийн автобусандаа суугаад тэгээд доошоогоо хотын төв рүүгээ орно. Аа тэгээд хэрвээ автобус байхгүй ах юм бол ер нь бол доошоогоо хотын төв хүртэл дахиад алхам гэсэн үг. За ингээд нарны шилээ зөөсөн, харааны шилээ зөөсөн чинь аа юу гоё өдөр байгаа юм байна. А, Гэхгүй би нөгөө аим өдөр байгаа юм байна. Би нөгөө хав харахгүй болчлоо бүр ингээд гэж бодоод ирсэн чинь би тэр ер нь муухай зураг дараад байсан нь ер нь хар шилтэй байсан гэсэн юм байна л та. Одоо өмлөг баяр бас. Тийм. Гэтэ миний артлын урсгал хүмлэг байна шүү. Гэтэ би ногоон байгаа дотор нуугдах одоо нөгөө амиа одоо нөгөө тийм хүн араатай амт ирэх юм бол нуугдахад нэн шаардлагатай учраас тийм ийм бор хар ногоон өнгө болчих байгаа. Оо. Юугаас тэмээн том тэлэгдөө. Харааны шинэ зүс чи гадаа чин гэрэл гээгээд байгаа юм шиг гэсэн. Намуна ажиж байгаа. Oh my god. Энэ саяны хүчтэй адар борооны дараа ийм гоё хоёр давхар солон гарсан байна. Та нар харж гин үү? Харж байна. Харж гин үү? Харж байна. Ямар гоё үзэсгэлэнтэй баана уу? Стонара. Шалт норсон хүүхдүүдийг харж гин үү? Энэ шалт норсон охиныг харж гин үү? Энэ гутлыг харъя. Бүр зориултын юм уутай идэм байх та нар мэдэх үү? Ана. Та жаргаж гин үү? Жаргаж байна. Солон бүр үнэн тасархаа байна уу? А бид нар одоо энэ хотелд хонох гин гэж мөрөөдсөн юм аа. Чиг. Анхаа одоо хотел руугаа орооч тэр өөрөө цонх харагдаж шít. Ороод нэг балкон дээрээсээ даллаа. За ингээ бид нар нэг газар Банхофын хажуу талын газар хоолнд орж байна. Тэгээд манай хоёр болохоор spare ribs авсан байгаа. Хааны шарсан. Гахаан авирга. Тэгээд манай би хин болохоор одоо пив захиалж байна. Энэ пив нь хэр амттай юм бэ? Би уусаа супер дуртай шүү дээ. Ямар нэртэй гинэ? Ципа. Ципа. Энэ одоо ямар хон амттай ах вэ? Биш. А? За чиний пив ямар? Биштэг гэдэг угаасаа Салцбург юм. Чи түрүү цифр аваагүйсэн юм тий? Биштэг Салцбург биштэг гэдэг. Биштэг л угаасаа биштэг л гоё би. Таалагддаг надад. Нэг үе За зөв. ичтэй сайн хаа. Thank you. За ингээд сайхан хооллоорой. Чи сууд миний Би отгон ши байна. Ингээр бид нар ингээ нөгөө амар уулнаас орой бууж ирээд цүүгнээсээ хоцорсон. Тэгсэн чинь ингээд одоо энэ энэ газараа ингээд цүүгэн цогцсон учраас ингээ хоногч байгаа байхгүй юу? Тэгсэн чинь чш. Тэгсэн чинь нөгөө амар гоё юмнууд маань ингээд хараа байж байгаа байхгүй юу? Амар бүр надаа Австри улсын энэ юм үнэхээр их таалагддаг. Бүр ингээд Тий. Гэтэ эн чинь хар шүн хэлж байгаа байхгүй. Хамгийн гол нь шүн ч гэсэн энийг аваагүй хараа ингээд ийм хөөрхөн хөөрхөн чулуу, ийм гоё юмнууд ингээд бүр үнэхээр тасарсан юмнуудаа ингээд л байлгаж байгаа. Энийг бид нар хүн чанар муутай байсан бол энийг хулгайлаа л явна. Үнэн шүү дээ. Харин тийм болохоор хэлж шээ харин хүн чанар муутай байсан бол гэд. Бид тэр энийг манж холох чинь харин. Энэ ингээ орнууд нь бидний хоёр хоёророо унтах орман нэл явцсан. За ингээд Банхоф дээр мишоктойгоо унтах гэж байна. Анхаа нэг хөлөө харуулаач. Яасан гэнэ хөлн? Санамсаргүй байдлаар гэмтээсэн. Хөлнөөс нь цус гарцсан. Надад шархны лент авч авах уу? Ямар юм аа? Шархны лент. Сая бит өгсөн. Аа. Бид нар одоо ингээд гадаа унтах чинь бэдэ. Сэтгэлээ хэлээч. Сэтгэл ямар юм? Гадаа унтж байгаа хүмүүсийн энэ тэр бас нэг хүн байна. Гэтэл намайг. Хоёр хоног нэрвэс. Аа. Баяа. Чинь. Би бас халууц чинь яг үнийг хэлээд амар дулаахан байна. Тэ түрүүний сүү жоохон нөлөөлсөн үгүй юу? Нойр хөрч. За бид нар амар гоё бэдэ кофе уух гад автомат дээр очсон чинь зоос нь ажиллаагүй байхгүй тий. Бэлэн мөнгө шайн авахгүйсэн байхгүй. Тэгсэн чинь амар гоё өртөөний маань ах бид нарыг хараад өрөвдсөн үү? Амар хайрлсан уу? Угаасаа хүмүүс ийм аа. Тэгээд ийм гоё өглөөний халуун кофегоор дайллаа. Какаогоор дайллаа. Кофе юу аль алийг л авч болсон л та. Тэгээс асуусан аль нь юм. Гоё. За уун гадаа унтсан сэтгэлээ хуваалцаач байна. Тэгэхээр сайхан үдэж амарлаа. Урд өдөртөө унтсанаас илүү сайхан. Агаар салхинд гэж. Манай энэ энэ хоёрыг хоёр хоёр чичээлсэн. Тэгсэн шүү бид хоёр дуу дуулаад эхлээд тэгээ дараа нь амьдрал яриад. 18 минутын дараа манай галт тэрэг хөдлөж гин. Тэгэд энэ өчтөр энэ тэгээ өчтөр энд байсан чулуунууд стил байсаар л байгаа. Бид нар энэ кристаллуудаас нэгийг ч аваагүй. Ингээд энийг анхаа баримтжуул гэсэн. Аа. Тэгээ тэр кофений автоматаас ингээд амар гоё юу манай галт тэрний жолоож ах бид нарыг шүн даарсан уу, хөрсөн үү, цутарсан уу гэд кофегоо дайлсан. Сайхан сэтгэл мөнгөөр авах гэсэн чинь мөнгө болохгүйсэн учраас Гоё дайлцсан тий. гэсэн. Би шиммээр байгаа байхгүй юу? Тэшээ гэж. Хан орж ирээд юм харах юм бах гэж хэлсэн чинь олж. Би бичлэг хийх гээд. За Цэламси гэд буцах замдаа хамгийн ихний галт тэрэг аваад ийм гоё нуур дээр ирлээ. Ямар гоё харагдаж байна, энийг хараа. Амар гоё харагдаж байгаа. Ялгаагүй л юм л та. Oh my God. Oh my God, ямар гоё харагдсан юм бэ?